Энэ өдрийн мэнд хүргэе. Өөр өнцөг хэлэлцүүлэг танд хүрч байна. Тэгэхээр бид өнөөдөр хөдөлмөрийн зах зээлийн асуудлыг хөндөх гэж байна. Дэлхий дахинд хөдөлмөрийн ертөнц бүхэлдээ өөрчлөгдөж байна. Энэ өөрчлөлтөд бэлэн үү? Гарц шийдэл юу байх вэ? Салбар хоорондын уялдаа холбоо нэн чухал. Ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн боломжийг нэмэгдүүлэх, амьдралын чанарыг сайжруулах, тэгш бус байдлыг халах, гендерийн тэгш байдлыг хангах зэрэгт мэдээж олон сорилт бий. Гэхдээ гарц шийдлүүд ч олон байгаа юм. Дэлхий дахинд хөдөлмөрийн зах зээл өөрчлөгдөж байгаатай холбоотойгоор мөн хүлэмжийн хийг ялгаруулдаг, баялаг их шаарддаг салбаруудаа хувимж ногоон эдийн засгийг дэмжих, дагаад тогтвортой бизнесийг дэмжих бодлого хэрэгжүүлснээр олон сая бизнес ажлын байрыг бий болгож байгаа юм. Мөн хөдөлмөрийн зах зээл дээрх насжилтын асуудал. Зарим улс оронд насжилт хэт залуужиж, зарим улсад насжилт их байгаатай холбоотойгоор хөдөлмөрийн зах зээл болон нийгмийн халамжийн салбарт ачаалал ирж байгаа гэх мэт энэ бүх асуудал манай улсад ч мөн тулгамдаж байгаа. Энэ цаг мөчид гарц шийдэл шаардлагатай байгаа тул талуудыг оролцуулан хэлэлцүүлэг зохион байгуулж байгаа юм а. Хөдөлмөр. Хөдөлмөрийн тухай ойлголт түүний мөн чанар нь хурдацтайгаар өөрчлөгдөхийн хамт хөдөлмөр нь нийгмийг төсөөлшүүгээр өөрчилж байна. Даяарчлал, цаг агаарын өөрчлөлт, технологийн дэвшил, өдөр өдрөөр өсөх нийгмийн тэгш бус байдал нь энэхүү өөрчлөлтийн шалтгаан болж байгаа ч бидний хэрэгжүүлэх бодлогоос хөдөлмөрийн мөн чанар ирээдүй тодорхойлогдоно. Тэгэхээр ямар ирээдүй байх вэ? Зөвхөн цалин олохын тулд биш, харин амьдралыг утга учиртай, зорилготой болгоход хөдөлмөр ямар үүрэгтэй вэ? Шинээр хөдөлмөрийн зах зээлд нэгдэж байгаа залуучуудыг ажлын байраар хангахын тулд жил бүр 40 сая орчим шинэ ажлын байр хэрэгцээтэй. Үүнийг хаанаас бий болгох вэ? Өдөр бүр өсөн нэмэгдэж байгаа хөдөлмөрийн насны хүн бүрийг зохистой ажлын байраар яаж хангах вэ? Ирээдүйд аж үйлдвэр ямар дүр төрхтэй байх вэ? Цахим ертөнц, дижитал технологи хөдөлмөрийн зах зээлийг цоо шинээр өөрчлөн жолоодож байна. Дэлхийн нийлүүлэлтийн сүлжээ улам бүр даяаршиж, төрөлжиж байна. Өнөө цагт энэхүү хөдөлмөрийн шинэ чиг хандлагын үр нөлөө нь юу вэ? Энэ нь хөдөлмөр эрхлэлтэнд хэрхэн нөлөөлөх вэ? Ирээдүйн яаж аль болох шударга эрх тэгш байлгах вэ? Эдгээр хөгжил өөрчлөлтийг яаж зөв чиглүүлж, нийгэмд ажлын байрандаа эрх тэгш байдлыг яаж тогтоох вэ? Олон улсын хөдөлмөрийн байгууллага нь 2019 онд 100 жилийн ойн босгон дээрээ хөдөлмөрийн ирээдүй ураан дор ажил олгогч ажилтан болон засгийн газруудын туршлагад тулгуурлан дэлхийг хамарсан үр нөлөө бүхий бодлогыг тодорхойлох онцгой үүргийг хүлээж байна. With global consequences for all of us. The future is not decided. Ирээдүй бол тодорхойгүй зүйл юм. Технологи, хүн ам зүйн өөрчлөлт зэрэг нь ирээдүйг тодорхойлохгүй. Бид өөрсдөө ямар ирээдүй хүсэж байна, түүнийг л бүтээнэ. Бидний ирээдүй биднийг хүлээж байна. Тэгэхээр ирээдүйд тулгарх асуудлуудаарх дээд хэмжээний чуулга уулзалтыг Нэгдсэн Үндэсний байгууллагаас 9 дугаар сарын 23-наас 24-ний өдрүүдэд Нью-Йорк хотноо зохион байгуулах юм. Энэхүү дээд хэмжээний чуулга уулзалтын хүрээнд хөгжлийн хэлэлцүүлгийг үндэсний хэмжээнд зохион байгуулж байгаа бөгөөд NTV телевиз тогтвортой хөгжлийн зорилтын төлөөх хэвлэл мэдээллийн байгууллагуудын нэг юм. Энэ хүрээнд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд өнөөдрийн хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. Оролцогчдыг танилцуулъя. Гэр бүл хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны хэлтсийн дарга Алтантулга. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Буянжаргал. Монголын ажил олгогч эздийн нэгдсэн холбооны гүйцэтгэх захирал Нанжид Самбуу. Монголын худалдаа аж үйлдвэрийн үндэсний танхимын гүйцэтгэх захирал Дүүрэн. Олон улсын хөдөлмөрийн байгууллагын Бүгд Найрамдах Хятад Ард Улс Монгол улсыг хариуцсан товчооны захирал Чанхи нар оролцож байна. Та бүхэнд оройн мэнд хүргэе. Тэгэхээр хөдөлмөрийн зах зээл өөрчлөгдөж байна. Тэгэхээр ажлын байрны хувьд, ур чадварын хувьд, за мөн зохион байгуулалтын хувьд ч гэсэн бүх зүйл өөрчлөгдөж байна. Үүнд бид бэлэн үү? Харин ямар бэлтгэл ажлуудыг хангаж, ямар ажлуудыг хийх вэ гэдэг дээр оролцогчдынхоо байр суурийг сонсъё. It is my pleasure to join you today. I'm from ILO, which is the За, та бүхэнд оройн мэнд хүргэе. Та бүхэнтэй хамт өнөөдөр ярилцлаганд оролцож байгаадаа баяртай байна. Нэгдсэн Үндэстний байгууллагын хамгийн эртний байгууллага болох олон улсын хөдөлмөрийн байгууллагаас оролцож байна. Ажлын байран дахь эрх тэгш байдлыг хангах зорилгоор манай байгууллага ажиллаж эхэлсэн. Өнөөдөр бид бүхэн хөдөлмөрийн зах зээлийн ирээдүйн талаар ярилцана. Ажлын байрууд өөрчлөгдөж байна. Технологийн хувьд, хүний нөөцийн хувьд ч нэг улс орон эдгээр олон асуудалд төдийлөн бэлэн байхад хүндрэлтэй байдаг. Хамгийн гол нь тухайн нийгэмд бэлэн байхын тулд төлөвлөгдөх хэрэгтэй. Хуучин 50-аас 60 насалдаг байсан хүмүүс 80-аас 90 насалдаг болж байна. Эдгээр хүмүүс нь өөр өөр ажил эрхлэх шаардлагатай болж байна. Ялангуяа мэдлэг ур чадварыг тогтмол сайжруулах хэрэгтэй болно. Хоёрдугаарт зах зээлийн бодлого идэвхжүүлэх хэрэгтэй. Шинэ бизнесүүд бий болж байна. Хуучин бизнесүүд алга болж байна. Хүмүүс нэг ажлын байрнаас нөгөө ажлын байр руу, нэг салбараас нөгөө салбар руу шилжих хэрэгтэй болж байна. Үүнд засгийн газраас дэмжлэг үзүүлэх шаардлагатай байна. За дараагийн чухал зүйл бол нийгмийн хамгаалал юм. Энэ олон өөрчлөлтүүд бий болж байхад хүмүүсийн амьдралын циклтэй холбоотой эрсдэлүүд мөн бий болж байна. Ялангуяа нийгмийн ашиг, ач холбогдлууд, нийгмийн хамгааллын бодлогууд маш чухал юм а. За эдгээр гурван хүчин зүйлс маш чухал гэдгийг онцлохыг хүсэж байна. With rapid change, there's a higher risk associated with your life cycle. So providing proper social benefit through social welfare policy is a key thing. Those are three key things I would like to emphasize at this stage. Thank you. Тэгэхээр бодлого тодорхойлж байгаа яамны зүгээс энэ дээр ямар байр суурьтай байгаа вэ? За баярлалаа. Ер нь хөдөлмөр эрхтэйг нэмэгдүүлэх, ажилгүйдлийг бууруулах, ялгаварлыг бууруулах асуудал бол ерөнхийдөө дан ганц нэг яамны асуудал гэхээс илүү бусад бүх яамны асуудал байгаа. Хөдөлмөрийн харилцаанд, хөдөлмөр эрхтэнд оролцож байгаа бүх оролцогч талуудын хамтын одоо оролцоо, уялдаа холбоо их чухал ийм байгаад байгаа. Тэр агуулгаараа гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас бол салбар дундын уялдааг хангах те. За хөдөлмөр эрхлэлтийн одоо бодлого зохицуулалтыг хангах энэ хүрээндээ бол хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг бол богино хугацаанд буюу одоо нэг жилээр нарийвчилж тодорхойлж ирсэн байгаа өнгөрсөн 10 жилийн хугацаанд. Тэгэхээр бид нар цаашдаа одоо энэ ирээдүйн чиг хандлага хөдөлмөрийн зах зээлийг тодорхойлох энэ зорилгоороо бол Монгол Улсын хөдөлмөрийн зах зээлийн одоо эрэлт нийлүүлэлтийн таамаглалыг 2035 он хүртэлх одоо тооцох энэ судалгааг бол бас олон улсын аргачлалаараа зөвлөх багуудтай хамтраад бол хийсэн байгаа. Тэгэхээр яагаад 2035 оныг сонгосон бэ гэхээр Монгол Улсын хөгжлийн урт хугацааны бодлогын баримт бичиг алсын хараа 2050 байна. За энэний эхний үе шат бол 2020-оос 30 он байна. За хоёрдугаар үе шат бол 30-аас 40 он байна. Тэгэхээр энэ хоёр үе шатын одоо дамнуулсан энэ таамаглалаа бол бид нар харах хэрэгтэй болсон. Тэгээ энэ агуулгаараа бид нар 35 оныг бол сонгосон байгаа. Ер нь олон улсад бол хөдөлмөрийн трендээ бол нэг 5-аас 10 жилээр ингэж таамагладаг. Ингэснээрээ бид нар ирээдүйд 2030 онд, 35 онд аль бүс нутагт гэх юм уу те одоо ямар боловсон хүчин хэрэгтэй байгаа, ажил хүч хэрэгтэй байгаа, ямар ажил мэргэжил илүү эрэлттэй болох вэ гэдгийгээ бид нар тодорхойлох ийм суурь судалгаатай болсон. Тэгэхээр ингэснээрээ бид нар энэ судалгаанаас үндсэндээ нэг 5 бүлэг 46 зөвлөмж гарсан байгаа. Тэгэхээр бид нар бол цаашдаа энэ дагуу бол одоо бодлогоо тодорхойлох те энэ арга хэмжээг бол авч хэрэгжүүлээд явна. Ажил олгогч эздийн нэгдсэн холбооны зүгээс. За баярлалаа. За олон улсын хөдөлмөрийн байгууллага манай байгууллагадаа 100 жилийнхаа тэмдэглээд ингээд 100 гаруй жилийн настай болоод явж байна л даа. Тэгэхээр энэ хугацаанд нэгдсэн үндэстний байгууллагын одоо хүрээнд харьяа байгууллагуудын хувьд хамгийн одоо дэлхийд хамгийн том зорилт тавьсны нэг нь бол энэ их өлсгөлөн ядуурал, энэ дайн үймээн самуун, энэ цаадлах нийгмийн болохгүй байгаа болгоныг бид нар юугаар одоо ялан дийлж болохыг, юугаар энийг цааш нь шийдэж болох юм бэ гэсэн нь бол ерөөсөө хөдөлмөр эрхэлснээр л шийдэж болох юм байна гэсэн. Энэ маш том зорилтыг тавьсан ийм л учиртай юм билээ. Тэгэхээр зэрэг одоо бид нар энэ том зорилтыг бол улс орныхоо хэмжээнд хэрэгжүүлэхэд өнгөрсөн одоо зах зээлийн нийгмийн 30 жилийн дээр нэг дүгнэлт хийгээд саяын хэлдэгчлэн 2035 оных таамаглалаа гаргаад явж байна. Гэхдээ энэ дээр бас бид нар бусд улс орноос хэрэгжүүлж байгаа бодлогын юуг бас авч хэрэглэх шаардлага бас тийм сайн туршлагыг бид нар хэрэглэх хэрэгтэй л дээ. Тэгэхээр зэрэг бид нар бол жишээлбэл түрүү ярьж байна. Тэгэхээр одоо Монгол банкнаас мөнгөний бодлого гаргаад төрөөс баримтлах мөнгөний бодлого гаргахад бол мэдээж хэрэг хөдөлмөрийн энэ зах зээлийн хөдөлмөр эрхлэлтийн маань хэдэн хувиар нэмэгдүүлэх боломжтой. Мөнгөний бодлогын хувийг бууруулснаар ихэсгэснээр эсвэл хэдэн хувиар хөдөлмөрийн эрхлэлт маань одоо буурах юм гэдэг ч юм уу. Энэ уялдсан ийм бодлого хэрэгтэй байна гэсэн нэг энэ олон жил яригдаж байгаа. А хоёр дахь нь юу гэвэл энэ бас энэ одоо жишээлбэл бид ойрхон Хятад, Филиппин, энэ Вьетнам гэх зэрэг орнуудад хэрэгжиж байгаа энэ хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх сайн туршлагууд аягүй их байна. Эднээс энэ хөгжиж буй орнуудын энэ туршлагуудыг авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Гуравт нь жишээлбэл одоо хамгийн ойрхон юм бол энэ Японы бүтээмжийн санаачилгууд. Японы бүтээмжийн санаачилгуудыг бид нар Монгол улсад хэрэгжүүлж байсан туршлага бий. Гэхдээ энийг илүү далайстай тэр шинэ капитализмын бодлого гарчээ хэрэгжүүлж байгаа шиг байна. Гэх мэтийн ийм бодлоготой нь уялдуулаад хэрэглэх бид нар хэрэглэх хэрэгтэй байхгүй энийг. Бэлэн юм бас авч хэрэглэж болох тал бий гэдгийг энэ дээр бас буруут хэлэх хэрэгтэй. Үйлдвэрчин эвлэл. За, үзэгчдийнхээ оройн амгаланг айлтгая. Тэгэхээр ирээдүйн хөдөлмөр гэхэд одоо ирээдүйн өөрчлөлтийн асуудлыг олон улсын хөдөлмөрийн болох 100 жилийн аваар 100-ны тунхаг болгож одоо гаргасан. Тэгэхээр үйлдвэрчний эвлэл гэлтгүү ер нь гурван талт бүтцээрээ одоо энэ дэлхийн нийтээр хурдцтай хөгжиж байгаа энэ техник технологийн 90 зуунд, дижиталчлалын энэ одоо 90 зуунд хөдөлмөрийн хүнийг ерөөсөө чадваржуулах шаардлагатай юм. Тэднийг тасралтгүй одоо бэлдэх шаардлагатай юм байна. Тэднийг нийгмийн хамгаалалтанд хамруулах хэрэгтэй юм, даатгалд нь хамруулах хэрэгтэй юм байна. Ер нь бол одоо ирээдүйн энэ орчин үед бий болох энэ хөдөлмөрийн ертөнцөд хүмүүсээ бэлтгэх гэдэг бол маш чухал юм байна. Тасралтгүй бэлтгэх гэдэг бол чухал юм байна гэдгийг бол бид одоо энэ одоо 100 жилийнхаа тунхаглалаар бол тунхагласан. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд бол тодорхой зүйлүүдийг хийж байна. Дараагийн асуудлуудтай холбогдох байх. Гэхдээ Монгол улс энэ асуудалд нэлээд анхаарал хандуулж байгаа. Үйлдвэрчний эвлэл ч гэсэн энэ асуудлыг бид нар олон нийтийн хяналт тавьж, хамтран ажиллаж, нийгмийн түвшний хувьд бол нэлээд өөрчлөлтийг хийхийн төлөө ажиллаж байна. За, баярлалаа. Худалдаа аж үйлдвэрийн танхим. За, бид нар ирээдүйн хөдөлмөрийн ирээдүйн чиг хандлагыг ярихаар ирээдүй мэдээж хэрэг гурван хэсэгт хуваагдана. Ойрын ирээдүй, дунд ирээдүй, холын ирээдүй. Тэгэхээр олон улсын байгууллагаас бол холын ирээдүй тал дээр илүү анхаарч ажиллах талаар ярьлаа. За, яг өнөөдөр ойрын ирээдүйд худалдаа аж үйлдвэрийн танхимын гишүүн байгууллагууд компаниудад тулгарч байгаа зүйл гэвэл Монгол улсын хүн амын бууралттай холбоотойгоор одоо 2000 2005 он 2000-аас 2005 оны хооронд төрөлт буурсантай холбоотойгоор сүүлийн үед төгсөгчдийн тоо 30% буураад одоо хөдөлмөрийн зах зээлийн нийлүүлэлт сүүлийн 2 жил 30% бууралттай байгаа. За, хоёрдугаарт нь юу вэ гэхээр ажлын одоо хөдөлмөрийн бирж дээрээс зар тавиад олж хэрэгтэй ажилтнаа олж авах олдоц 3-4 жилийн өмнө нэг компаниуд нийт хүсэж байгаа ажилтныхаа 60%-ийг олж авч чаддаг байсан бол одоо бол дөнгөж энэ үзүүлэлт 23 оны байдлаар 30% л олж авч чадж байна гэсэн ийм албан ёсны статистиктэй тулгараад байгаа бид нар. Тэгэхээр хүний нөөцийн асар их дутагдал бид нар ойрын ирээдүйд орчихсон байна. За, нөгөө талаас энэ гадаадын бид нар чинь цөөн эдийн засаг маань хурдтай өсөж явж байгаа цөөн хүн амтай улс. Тэгтэл энэ эдийн засгийн өсөлтийг чинь хангах нөгөө нэг цөөн хүн ам чинь юу болж байна вэ гэхээр сая өнөөдөр түрүү 7 хоногт гарсан одоо мэдээгээр бол 40 мянган багш дутагдаж байгаа юм байна, тийм ээ. За, нөгөө талаас энэ аялал жуулчлалын салбарт гадаадуудад үйлчлэх ажлууд дээр гадны иргэдийг одоо татварыг нь энэ чөлөөлөх байдлаар өндөр татвар одоо энэ гадаадаас хөдөлмөрийн ажиллах хүч авах юм бол өндөр татвартай байгаа. Энийг бууруулна гэдэг шийдвэрийг 5 сард ярьж байсан. Тэгээд одоо бол яг энэ буурсан буураагүй шийдвэрийг би сая хүртэл компанид бас асуулаа, энэ талаар мэдж байгаа хүн алга. Яг тэр татварыг нь нойлсон юм уу нойлоогүй байгаа юм уу гэдгийг мэдж байгаа хүн алга. Өөрөөр хэлбэл энэ аялал жуулчлалын салбарт гадаад улсуудад үйлчилж байгаа зочд буудлын хаалгыг онгойлгодог үйлчилгээ, зочд буудлын угтаж авах үйлчилгээн дээр заавал Монгол энэ ховор хүний нөөцөө ажиллуулж яах гээд байгаа юм бэ? Нөгөө талаас 40 мянган багш дутагдaltaй байгаа юм бол тэр багшлах хэрэгцээ байгаад байгаа тэр англи хэлийг жишээ нь заавал яагаад бид нар монголчуудаа тэр ховор байгаа багшаа монгол хүнээрээ англи хэл заалгах гээд байгаа юм бэ? Эднийгээ бид нар энэ Филиппин, Энэтхэг гэсэн ийм англи хэлний нөөц бололцоотой ийм хүмүүсээ татварын одоо бодлого зохицуулалтаар авчирч болдгоо юм уу гэдэг асуудал тулгарч байна. Дууссан байгаа. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор үүсээд байгаа энэ нөхцөл байдалтай холбоотойгоор олон нийт ямар хүлээлттэй бас ямар бодолтой байгаад анхаарал хандуулад иргэд зүтүүдэд уулзсан юм. Намайг залуу байхад бол ажилгүй хүн гэж бараг байгаагүй шүү дээ. Сургууль төгсөнө тэгээд хувиар авна. Тэгээд одоо бид хаашаа чамаагүй нэг газар руу ажлын байр зориод явна. Говь руу ч явж болно, хангаа руу ч явж болно. Тэр нь хотод бол тийм хөөгнөр байгаагүй шүү. Хүмүүс нь Солонгос гараа явчихаар чи ямар юм өөрчлөгдөх вэ? Энэ засаг байсан цагт өөрчлөгдөхгүй. Илүү их ур чадвар шаардсан хүний улам нарийн юмнуудыг л хүмүүс их сурвал ирээдүйд хэрэгтэй байх гэж бодож байна. Хиймэл оюун ухаанаар хийх боломжгүй зүйлсийг хийвэл ирээдүйд илүү ажлын байр болно гэж бодож байна. Одоо хүмүүс илүү ажилгүйдэх магадлал ихэснэ гэж бодож байна. Бүх одоо хүмүүс өөрийнхөө хийж байгаа ажилд сэтгэл ханамжтай үнэлгээ авч байвал тэгээд л энэ хөдөлмөрийн зах зээлд хүмүүс сэтгэл ханамжтай байх болов уу гэж бодож байна. Хувьсаж өөрчлөгдөх талаасаа ямар байгаасай гэж хүсэж байна? Хувьсаж өөрчлөгдөх гэхээр чи одоо нэгдүгээрт бид нар аймаар түгжрэлтэй хотод байж байна. Бас биднээс үл шалтгаалсан аягүй олон шалгуурууд байгаад байгаа штэ. Тэрэнд жоохон уян хатан нюанстай хандсан тийм ажлын байрнууд яалтчгүй бий болж хувьсахаас өөр аргагүй тийм шаардлага бол үүссэн байгаа. Тэгэхээр тэр шалгууруудад таарсан үйл ажиллагаа одоо ажил эрхлэлт хийх боломжтой тийм зах зээл бол удахгүй бол үүсэх байх л гэж хараад байгаа шүү дээ. Гэхдээ тэр яг миний хүслээр бол болохыг бол мэдэхгүй байна. Нэн яаралтай болохгүй бол одоо ингээд яг бидний үеийн залуучууд бол аймаар их гадагшаа явж шүү дээ. Хүний хүчээр хийдэг байсан зүйлийг ихэнх нь одоо электрон болж шилжүүлж байна. Гэхдээ яг бас мэдээж инженер техник тий график дизайн одоо компьютер дээр ажилладаг хүмүүсийн ажил бол мэдээж эрэлт хэрэгцээ өссөнд нэмэгдсээр л байх гэж бодсон. Өөрчлөлттэй холбоотойгоор дэлхий дахинд бас хөдөлмөрийн зах зээлд өөрчлөлтүүд явагдаж байна. За, олон улсад бол ялангуяа төсвийн бодлогоор дамжуулаад хөдөлмөрийн зах зээлээ яаж дэмждэг юм бол оо? Дотоодод бас яг үүнтэй уялдуулаад олон улстай яаж хөл нийлүүлж энэ бодлогоо уялдуулах боломжтой гэж гарц шийдлүүд байна гэж талууд үзэж байгаа талаар бас асуултыг асуумаар байна. Олон улсын хөдөлмөрийн байгууллагаас эхлээд асууя тээ. Number one thing about Mongolian economy is that the mining sector. Хүмүүсийн хэлсэн үгийг сонсоход сонирхолтой байлаа. Монголын эдийн засгийн талаар хэлэхийг хүсэж буй зүйл бол уул уурхайн салбар бол маш их орлого олдог боловч сайн ажлын байрыг бий болгож чаддаггүй. Тийм ч учраас эдийн засгаа яаж солонгоруулах вэ? Яаж аль үйлдвэрийн бусад салбаруудыг бий болгох вэ? За, ажлын байрны талаар ярихад мэдээж хөдөлмөрийн ажиллах хүчний хомсдлын талаар ярьж байна. За, ажлын байр бол бүтээмж, хүртээмжтэй холбоотой асуудал. Гол нь залуу үеийнхэн яаж нийцсэн ажлын байр бий болгох вэ? Тэгж байж бид нар хөдөлмөрийн зах зээл дэх хүний нөөцийн хомсдлыг шийдэж чадна. За, дараагийн зүйл нь ажлын байрны ирээдүйн талаар яригдаж байна. За, хөрөнгө оруулалтын талаар ярьж байна. Ялангуяа мэргэжил сургалт, удирдлагын төв, инновацлог сургалтуудыг явуулах хэрэгтэй байна. Мөн цахим ур чадварыг сургах хэрэгтэй. Танин мэдэхүйн ур чадварыг сургах ёстой. Мөн нийгмийн ур чадваруудыг сургах ёстой. Энэ бол бүх ур чадвар ажилд шаардлагатай. За, тэдгээрийг хийхийн тулд ирээдүйн ажиллах хүчийг шаардлагатай чадварыг бичүүлэхийн тулд бид нар яах вэ гэдэг асуудал юм. Тийм ч учраас бүх хөгжилтэй орнууд мэргэжил сургалт удирдлагын хөтөлбөрт маш их шинэчлэлийг оруулж байна. Ийм хэрэгцээнүүдийг ихээр харгалзан үзсэн сургалтуудыг явуулж байна. That is what every advanced countries are doing in terms of their vocational training. That is the thing I would like to emphasize. I will get back to that later. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс. За, ер нь хөдөлмөрийн тухай хууль гэдэг байгаа. Энэ хуулийг Монгол улс маань 2022 онд хэрэгжүүлж, шинэчлэн баталсан хуулиа бол хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ хуулиа өөрөө 22 жилийн дараа шинэчилсэн найруулга хийгдсэн байгаа. Тэгэхээр энэ бол сүүлийн үед нийгэм эдийн засгийн байдал, за хамгийн ойрын хугацаанд болсон цар тахал ч гэдэг юм уу, энэтэй холбоотой маш олон эрэг зохицуултууд бол орж ирсэн байгаа. Зайнаас ажиллах, цахимаар ажиллах, гэрээсээ ажиллах ч гэдэг юм уу. Уян хатны энэ хөдөлмөрийн харилцааны зохицуултыг бол тусгасан байгаа. За, нөгөө талаасаа хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэ хууль тогтоомжууд байна л да. Энэ хууль тогтоомжон дээр бол одоо маш олон одоо хөндлөнгийн байгууллагуудын дүгнэлтүүд байна. Энэ дүгнэлтээс ингээ харахад нийтлэг нэг дүгнэлт байгаа. Тэр нь юу вэ гэхээр хөдөлмөрийн зах зээлийн үзүүлэлтүүдэд эерэг үр дүн гарахгүй байна гэсэн ийм одоо нийтлэг дүгнэлтийг бол өгсөн байгаад байгаа. Тэгэхээр бид одоо яг юу хийхээр төлөвлөж байна гэхээр яг одоо түрүүн яригдаад байгаа энэ хөдөлмөр эрхлэлтийн бодлогыг бол макро эдийн засгийн бодлоготойгоо илүү уялдуулах, за мөнгөний бодлоготой уялдуулах. Жишээлбэл одоо аливаа улс орны төв банкны зорилго зорилт бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжүүлэх те ажилгүйдлийг бууруулах гэсэн ийм зорилтууд бол ордог. Тэгэхээр бид нар энэ одоо өөрсдөндөө бол одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих юм бодлогын зөвлөл те тэрэнд нь бол одоо Монгол банкны төлөөлөгчид юм уу, эдийн засгийн хөгжлийн яам ч гэдэг юм уу, ийм өргөн бүрэлдэхүүнтэй ажил олгогчдын төлөөлөгч гэдэг юм уу. Ийм зөвлөл ажиллаж бол энэ төрөөс баримтлах хөдөлмөр эрхлэлтийн бодлогоо бол ингээд тодорхойлоод явахаар байгаа. За өнөөдөр яг иргэн дорж байлаа гэхэд ажилд орох дундаж хугацаа нь бол 7.4 сар байгаад байгаа. Энэ нь олон улсын дунджаас бол харьцангуй бага. За хамгийн бага хугацаанд ажилд орж байгаа хугацаа бол нэг 2-3 сар байгаад байгаа. За хамгийн ихдээ бол 2 жил орчим байгаад байна. Тэгэхээр манайх хэдийгээр ажилд орох хугацаа юм бага байгаа ч гэсэн нөгөө талдаа цалин өсний асуудал байгаад байгаа. За цалин өс бол дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа цалингийн хэмжээ Монгол улсын тухайд 37% байгаад байгаа. За олон улсад бол ижил төстэй одоо улс орнуудын тухайд бол 50 орчим хувь байгаад байна. Тэгэхээр бид нар зайлшгүй одоо ойрын хугацаанд. Дотоодын нийт бүтээгдэхүүнд нийцэх цалингийн хувь хэмжээг 8-аас 13 хувиар нэмэгдүүлэх бас ийм шаардлага тулгараад байгаа. А нөгөө талаасаа цаг дууссан байна. Аха. За, ажил олгогч эздийн холбооноос яг энэ нөгөө хуулийн хэрэгжилт дээр ер нь ямар байна? Энэ уян хатан зохицуулалт өнөөдөр ямар байна вэ? Хэрэгжиж байна уу гэдэг дээр. За, сая дурдлаа, хөдөлмөрийн тухай хуулийн шинэчилсэн найруулга батлагдаад одоо ингээд хоёр дахь шилдээ хэрэгжиж явж байна, тийм. А ер нь бол энэ хөдөлмөрийн тухай хууль бол бусад энэ одоо дагалдан гарсан өөрчлөлт орсон хуулиудын түвшинд бол манайх энэ хөдөлмөрийн зах зээлийн уян хатан байдлыг бол хууль эрх зүйн хувьд ер нь нэлээд сайн баталгаажуулж чадсан гэж үзэж бол дүгнэж болохоор олон улсын байгууллагууд ч дүгнэдэг юм байна лээ. Манайх энэ талаараа бол Азидаа ч бас нэлээд дээгүүр ордог. А гагцхүү бид нарт одоо юу шаардлагатай байна вэ гэвэл ер нь энэ хөдөлмөрийн зах зээлийн урсгал бол жишээ нэг тоо хэлье л дээ, 2014 онд албан бус салбарт ажиллаж байсан 160 мянга орчим хүн ажиллаж байна гэж тоо тавьж ирсэн бол 24 оны ч бараг 220 мянгаад хүртсэн байх жишээтэй. Тэгэхээр зэрэг чинь энэ албан салбарт ажиллаж байгаа, энэ албан салбарт шилжиж байгаа энэ ажил хүчний одоо нэмэгдэж байгаа тийм тоо үзүүлэлт биш, хасагдж байгаа тоо үзүүлэлт рүү яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ албан бус салбараас албан салбарт энэ шилжихийн процессыг одоо жаахан хөнгөвчлөх, энэнийг одоо илүү албан салбарт шилжүүлж энэ одоо яригдаад байгаа тэр татварын бааз суурь нь ч нэмэгдэнэ, нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл нийгмийн даатгалын сангийн хамгаалалт ч нэмэгдэнэ. Тэгэхээр энэ тал руугаа бас бид нар энийг харах түлхэх өнцөг болвол байх юм а гэсэн ийм санаа хэлмээр байгаа. Хоёр дахь нь бол сая энэ засгийн газраас одоо бодлого гаргаж энэ шинэ хоршооны бодлого хэрэгжүүлээд одоо нэг 400 гаруй тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдсэн явж байгаа гэж сая хөдөө аж ахуйн яамнаас мэдээлж байлаа. Тэгэхээр энэ шинээр байгуулж байгаа хоршоодыг албан салбарт шилжүүлж, тийм ээ, энэ хөдөлмөрийн харилцааны энэ бодит одоо хөдөлмөр эрхлэлтийн харилцаанд шилжүүлэх бас нэг ийм томоохон ажил бидний өмнө хүлээж байна. Тэгвэл энэ тоо бас арай өөрөөр харагдах ийм боломжтой. А гурав дахь нь бол ер нь Монгол улсын хэмжээнд төр ч байтугай хувийн хэвшил байтугай ажил хүчний олдоц байхгүй болчихно. Энэ дээр бидний цаашдын яриа өрнөх байх. Ажилчдын хувьд үйлдвэрчний хувьд ямар байр суурьтай вэ? Энэ сая нэвтрүүлэгт гарч байгаа санал бодлоо илэрхийлж байгаа иргэдтэй бол санал нэгтэй байна. Яг л одоо тулгамдсан асуудлыг одоо иргэд ярьж байна. Ер нь хөдөлмөрийн зах зээл бол эрэлт нийлүүлэлтээр л одоо явагддаг, тийм ээ. Хөдөлмөрийн зах зээл одоо төрийн зохицуулалтаар явах энэ онолыг одоо Монгол улс ер нь хэрэгжүүлээд явж байгаа. Бараг хэтэрхий хэрэгжүүлж байгаа гэж одоо хэлж болно. Монгол улс сүүлийн одоо олон жил хөдөлмөрийн яамтай явж ирсэн. За, энэ жил шинэ 126 гишүүнтэй парламент одоо засгийн газрыг байгуулахдаа гэр бүл, хөдөлмөр, нийгмийн хамгааллын яам байгуулсан. Тэгэхээр энэ одоо бодлого бол цаашаа үргэлжлээд явах юм гэр бүл рүү төвлөрөх юм байна, анхаарал хандуулах юм байна гэж ингэж ойлгож байгаа. Монгол улсад нийгмийн даатгал төлөгч одоо 1.1 сая 2 орчим сая одоо иргэн ажилтан байна. Сайн дурын даатгал төлөгч 300 орчим мянган хүн байна. Гэсэн хэдий бол ажилгүйдлийн түвшин буурахгүй байна. Энэ юутай холбоотой? Халамж их байна. Халамж их байна. Хөдөлмөр эрхлэх сэдлийг төрүүлэхгүй байна. Зөвхөн хөдөлмөр эрхэлж байгаа 1.2 сая орчим хүндээ ямар нэгэн одоо татвар шимтгэлээр одоо дарамт үзүүлэх ийм одоо байдал их байгаа учраас хөдөлмөрийн таатай суурь нөхцөл бүрдэхгүй байгаа учраас Монгол улсын иргэд гадагшаа чиглэсэн энэ одоо урсгал бол тасрахгүй. Тийм учраас одоо энэ шинэ засгийн газар бол нэлээн одоо зүйлүүдийг энэ шинэ парламент бол нэлээн зүйлүүдийг хийх шаардлагатай гэж ингэж бол бид одоо үзэж байна. За, ер нь бол хөдөлмөр эрэлтийн өсөлтийг голчлон хувийн хэвшил одоо бүрдүүлж байна. Одоо жижиг дунд бизнес эрхлэгчид бүрдүүлж байна. А том уул уурхайн салбарт ажиллагчдад бол маш бага хувийг эзэлж байгаа. 10 хүрэхгүй хувийг одоо эрчим хүч уул уурхайн салбараараа бол 10 орчим хувийг л бүрдүүлж штэ. Тэгэхээр энэ одоо асуудал дээр бид нар хэдий өндөр цалинтай нь бага хувийг эзэлж байгаа ч гэсэн олон хүн хамаардаг. Энэ одоо ажилчдын цалин хөлс бага байгаа учраас гадагшаа гарах урсгал бол байна. Тэгэхээр төрийн бодлого бол тодорхой байгаа болсон байх ёстой гэж үзэж байна. Худалдаа авах үйлдвэрийн. За, мэдээч хэрэг хууль шинэчлэгдээд хууль эрх зүйн орчин сайжраад харьцангуй эерэг болчихсон байна. Тэгэхээр одоо нөгөө амьдрал дээр тулгарч байгаа асуудлуудаа бас энэ хуулийнхаа энэ боломжийг ашиглаж сайжруулах ийм шаардлагууд үүсээд байгаа. За, дор бүрдээ хөдөлмөрийн яам нь одоо төрийн бус байгууллагууд нь үйлдвэрчний эвлэл, олон улсын байгууллагууд худалдаа ажил дээр нэг дор бүрдээ бид нар ямар нэгэн зүйлийг мэрийгээд л яваад байгаа юм байна. Гэхдээ давхардсан ярианууд их байгаад байгаа учраас юуны түрүүнд юу гэж харж байна вэ гэхээр. Үндэсний хөтөлбөр болгоод энэ бүх оролдлого чармаалтуудаа нэг хөтөлбөр болгоод үндэсний хэмжээний хөтөлбөр болгож явбал яасан юм бэ? Тэгээд хэн манлайлах нь бол чухал биш. Яам нь уу, эсвэл олон улсын байгууллага нь уу, мэдээж хэрэг олон улсын байгууллагаас туслага авах хэвээр. Ингээд манлайлаад яваад нэг болгочихвол ядаж бид нар проблемуудаа, асуудлуудаа нэг томьёоллоор яваад сэдвээ давхардуулахгүйгээр бид нар шийдээд яваад боломжтой байна гэж харж байгаа. За, нэг энэ дотор мартагдахгүй гэж би бодоод байгаа боломжийг ашиглаад яримаар байгаа зүйл бол энэ манай энэ сургалтын нөгөө ур чадвар, хүмүүс одоо сургалтын олгож байгаа ур чадвар үр дүнгийн асуудал байгаа даа. Ялангуяа компаниуд сүүлийн 5 жил бол худалдаа чиглэлийн компани танхимын гишүүн компаниуд ярьж байгаа зүйл бол сургуулийг чинь төгсөөд гарч ирсэн улсууд ур чадвар нь хангалтгүй учраас бид нар дахиад 1-2 жилийг энэ хүмүүсийг чинь сургахад зарцуулж байна гэдэг зүйл ярьж байгаа. Тэгэхээр бид нар энийг их дээд сургууль гэдэг дээр дээд боловсролын диплом гэдэг дээр онцгой ач холбогдол өгж ирсний одоо гор нь яаж гарч байгаа вэ гэхээр мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийг бид нар амьдралд нийцэхгүй болгож хаясан байна. За, мэдээж хэрэг авилга коррупцийн асуудал тэнд их хэмжээгээр байгаа гэдэг бол бүх талаар бол бүгдээрээ ойлгож байгаа. Тэгэхээр сайжруулалт хийгдэх ёстой. За, тэгээ энэ дээр бол олон улсын байгууллагуудын туршлага, дэмжлэг бол зайлшгүй хэрэгтэй байгаа. За, нэг чухал зүйлийг би бас хэлчмээр байна гэж бодохоор одоо олон улсад хандлага ямар байна вэ гэхээр 12-оос 13 нас буюу дунд ангид орж байгаа хүүхдүүдэд сэтгэл зүйн болон чиг хандлагын тестийг тодорхойлдог болчихжээ. Тэгж байж энэ хүүхдүүд маань ирээдүйд ямар чиглэлийн ямар ур чадвартай болох уу гэдгийг онолын хувьд тодорхойлоод тэр тал дээр нь сургууль багш мэргэжлүүд нь хамаарад заагаад яваад байна. Гэтэл манай тэр алга байна. Тэгэхээр бид нар юуны түрүүнд одоо энэ хүүхэд залуучуудынхаа суур энэ тестэнд хамруулдаг энэ тогтолцоог бид нар бий болгож ирээд анханаас энэ хөдөлмөрийг нь одоо ямар чиглэл рүү энэ хүүхэд явах юм бэ гэдгийг заах ийм хэрэгцээ ирээдүйд үүсээд байна. За, энэ утгаараа бол худалдаа аж үйлдвэр за ойлгож байна. Гэхдээ энийг дахиад оруулж та нар хэрэгтэй үед нас чинь үст тийм ээ. Хэрэгтэй үед нас чинь. Энэ утгаараа бол худалдаа аж үйлдвэрийн танхимаас зарласан энэ бизнесийн сэргэлт 10,000 залуусыг сургах сургалтын хүрээнд үнэ төлбөргүйгээр энэ мэргэжлийн ур чадварын чиг хандлагын олон улсын тестийг бид нар үнэ төлбөргүйгээр энэ сургалтанд хамруулсан хүүхдүүдээс авч байгаа. Тэгэхээр энэ бол энэ тест цаашдын одоо боловсролоо эзэмших чиг хандлагыг тодорхойлох одоо суур туршилт нь болох юм а гэж үзэж байгаа. Дараагийн асуудал энэ сэдвтэй бас уягдах байх гэж бодож байна. Нөгөө олон улсын хөдөлмөрийн байгууллагын тайлан уншиж үзэх юм бол нөгөө насан туршдаа сурах боломжоор хангах гэдэг асуудал удаа дараалан орж ирж байгаа. Насан туршийн боловсрол гэдэг бид бол нэг юм манай улсад бол сургууль завсарласан хүүхдийг сургах асуудал гэж ойлгодог бол олон улсад насан туршдаа сурах гэдэг нь өсвөр наснаасаа эхлээд өтөл нас хүртлээ шинэ хувьсаа өөрчлөгдөж буй хөдөлмөрийн зах зээлд нийцэж ажиллах тэр чадварыг олж авах. Түүнийг нь төр дэмждэг ажил олгогч нар ажлын цагаар цалинтайгаар сурах боломжийг нь олгодог тогтолцооны тухай ярьж байна. Тэгэхээр олон улсад энэний хэрэгжилт нь ямар байгаа бол оо гэж Чанхили даргаас асуух асуулт байна. Үргэлжлүүлээд манай дотоодын оролцогч талуудаас энэ тогтолцоо манайд боломжтой юу, ямар бодлого байх ёстой гэж үзэж байна гэсэн асуултаар үргэлжлүүлье. 30 years ago, 20 years ago, people worked, say, 20-оос 30 жилийн өмнө хүмүүс 20-оос 30 жил ажиллаад тэтгэвртээ гардаг байсан бол илүү урт насалдаг болсон. За, 80-аас 90 насалдаг болсон. Тэгэхээр хүмүүсийн ажиллах хугацаа бол 40-өөс 50 жилээр нэмэгдэх шаардлагатай болж байна. Мөн техник технологийн шинэчлэл, аргачлалын шинэчлэл энэ олон шинэчлэлтэй холбоотойгоор хүн амьдралдаа ганц ажил хийх боломжгүй болсон. За, 10 жил тутамдаа нэг ажлаас нөгөө ажилд орж сурах ёстой болно. За, урт хугацаанд заавал сурах хэрэгцээ гарна гэсэн үг. Тэгэхээр шинэ ур чадварыг сургах хэрэгтэй. Энийг хийхийн тулд Монгол улсын боловсролын систем, мэргэжил сургалтын систем мөн энэ ур чадваруудыг хүмүүст олгож чадах уу гэдэг асуудал байна. How to do it? Can За, бусад улс орнуудыг харах юм бол маш шинэлэг аргачлалуудтай байгаа юм. Германд компанид ажиллаж байгаа хүмүүс сургалтын кредит цуглуулдаг. Тэр хүн нь энэ компанид нэг жил ажилласан бол нэг кредит цуглуулдаг. 2 жил ажиллах юм бол 2 дахин нэмэгдэнэ. 3 жил ажиллах юм бол 3 дахин нэмэгдэнэ гэх мэтчилэн. Энэ яг банкны данснаас ажиллаж байгаа юм шиг ажлын байрнаас цуглуулсан кредитээ ашиглан сургалтад хамрагдаж болно. Тэгснээрээ дараагийн ажлын байранд бэлтгэгдэх боломжтой болно. Ингэж байж хүмүүс илүү өндөр үр бүтээмжтэй, өндөр үнэлгээтэй ажиллах боломж бүрддэг. За, тийм ч учраас энэ бол засгийн газрын бодлого биш, энэ бол төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааны шаардлага юм а. To. Тэгэхээр худалдаа үйлдвэрийн танхимтай хамтран ажиллах ёстой гэсэн үг ээ. За, ажлын байр хулганы чадварууд нь өөрчлөгдөж байна. Хятад, Герман, Японыг харах юм бол тэд нэг дундын ур чадварын одоо юу гэдэг юм бэ, нийлээд бүтээмжүүдийнхээ чадварыг нийлүүлээд цалингаа нэмүүлэх замын одоо нэгдсэн хөдөлгөөнүүд байдаг. Энэ тал дээр бас ажиллах шаардлагатай гэж харж байна. What is important is the working condition of each job or at different skill level. If you look at, say, China or Japan or Germany, there are collective wage bargaining which link wage level to skill level, certificate level, so that we can raise the workers' wages according to their productivity and skill. So we have to work together all together. Thank you. Бусад талуудын зүйлс. Тий, ер нь бол хөдөлмөрийн зах зээл өөрөө боловсролын салбартай бас салшгүй холбоотой юм байгаа. Тэгэхээр Монгол улсын одоо хөгжлийн бодлогод туссан энэ том мега төслүүд байдаг юм уу тий. Энэ дээр бол одоо хөдөлмөр эрхлэлтийн одоо үнэлгээг хийгээд тухайн төсөл хэрэгжихэд бүтээн байгуулалтын өмнө тий хэдэн ажлын байр бий болох юм, бүтээн байгуулалтын дараа хэдэн ажлын байр шинээр бий болох юм ч гэм үү. Энэ тооцоо судалгааг үндэслэж энэ боловсон хүчнийг бол бэлтгэх хэрэгтэй байгаа. Энийг бол дунд болон урт хугацаанд ингээд бэлтгэх хэрэгтэй. Ялангуяа энэ ажил хүчний хомсдол одоо өнөөдөр үүсчээд байгаа. Тэгэхээр энийг хэрхэн шийдэх вэ гэхээр нэгэд нөгөө талаасаа бол бүтээмжийг нэмэгдүүлэх. За, ажил хүчнээс гадуурхан буюу одоо нөгөө ахмад наснууд тий оюутан залуучууд гэдэг юм уу, хүүхдээ гэртээ асарч байгаа эмэгтэйчүүд гэдэг юм уу. Эдгээр иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг бол нэмэгдүүлэх замаар бас энийг бол нөхөх боломж бол бас байгаад байгаа. Ингэхдээ бол одоо мэргэжлийн боловсролын сургалтын байгууллагуудын одоо сургалт хөтөлбөр агуулгыг нийцүүлэх. За, энэ хугацааг бол богино хугацаанд ур чадварыг олгох энэ хугацааг бол илүү богиносгох. Илүү нөгөө ажил олгогч нартайгаа хамтарч тэдний яг эрэлтэд нийцсэн ур чадварыг бол ажил хүчнийг бол бэлтгэж гаргах. Энэ дээр манай яамнаас санаачлаад нэг төсөл шинээр хэрэгжүүлээ явж байгаа эрэлтэд нийцсэн ур чадвар олгох хөтөлбөр гээд энэ хөтөлбөр бол одоо 9 салбарын одоо 20 мэргэжлээр ялангуяа одоо энэ хөдөө аж ахуйч юм уу энэ хөнгөн үйлдвэрийн салбарт бол энэ техник тоног төхөөрөмжтэй ажиллах одоо инженер техникч гэдэг юм уу те энэ хүмүүсийг бид нар 14 хоногоос 60 хоногийн хугацаанд бэлдээд яг ажлын байран дээр шууд нийлүүлэх гэдэг юм уу ийм арга хэмжээг бол илүү бас түлхүү авч явж байгаа. Ажилуулагч эзэдтэй холбоо. За, одоо бол манай орны хувьд бол мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудаар энэ ажилтнуудаа бэлдээд хөдөлмөрийн зах зээлдээ гараад ур чадвар нь одоо бас болжгүй байна гэсэн ийм шүүмжлэл нэлээд их байдаг л да. Манайх бол мэргэжлийн боловсролын салбартаа нэлээд их хөрөнгө оруулалт хийсэн. Тэглээгээд онцгойлон амжилт төрсөн юм байна уугүй юу гэдэг ийм дүгнэлтийг бас хийх хэрэгтэй. За, хоёрт нь гэвэл аж ахуйн нэгж байгууллагууд ажилуулагчид бол ажлын байран дээр дадлагажуулаад, туршлагажуулаад, мэргэшүүлээд авч байгаа зөндөө одоо маш их юм байна. Энэ нэлээд олон тоо яригдана. Гэхдээ энийг чухам яг түрүүний Чанхили даргын хэлдгээр Германых шиг одоо нэг жил ажиллах юм бол нэг кредитээр үнэлэх байдаг юм уу, 2 жил ажиллахаар хоёр кредитээр үнэлээд энэ нь өөрөө тухайн хүндээ албан ёсны одоо мэргэжлийн эсвэл мэргэжлийн ийм гэрчилгээ болж тийм ээ туршлага практикаар олж авсан ийм гэрчилгээ сертификат эсвэл зэрэг ийм олгодох ийм боломж нөхцөл бол манайд хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй байна. Заавалчгүй тэр тусгай мэргэжлийн сургалтаа сургаж одоо тэрүүгээр заавалчгүй албан зөвшөөрөл өгсөн ийм байгууллагаас сургалтыг хийлгэж байна гэдэг нь өөрөө өрөөсгөл байна. Энэ болжгүй байна. А хоёрт нь гэх юм бол харин бид нар илүүтэй энэ энээс илүү хоёр дахь том хийх юм бол энэ сэтгэлгээний өөрчлөлт гэж айхтар юм байна. Хүн хөдөлмөрлөх, хөдөлмөрлснөөрөө би сайхан амьдрна гэдэг энэ сэтгэлгээг ер нь их л багаас нь суулгаж өгөхгүй болохгүй. Жишээ нь түрүүн дөрвөн дарга нь хэлж байна 13 4 насанд нь ер нь нэг ийм ажил мэргэжлийн чиг баримжааг тодорхойлох юм тест авч байна гээд ярьж байна л да. Тэгэхээр тэрнээс нь авахуулаад сэтгэлгээ суулгаж өгөхгүй бол хөдөлмөрлөх сэтгэлгээгүй хүнтэй бол энэ хөдөлмөрийн тухай ярих гэдэг бол одоо үнэхээр хүнд юм байна. Тэгээ энэ ийм өөрчлөлтийг бид нар хийх хэрэгтэй юм шүү. Үйлдвэрч нар юу гэж үзэж байна? Тэгэхээр насан туршийн боловсрол гэдгийг бол бид нар яаж томьёолоод байгаа юм бэ гэхээр түрүү сэтгүүлч хэллээ шүү дээ. Зөвхөн одоо завсарт сургууль завсардсан хүүхдүүдэд боловсрол олгох ч юм уу тийм ээ. Энэ одоо агуулгаар харж үзэх юм бол бас өрөөсгөл байгаад байгаа. Тэгэхээр өнөөдрийн хууль орчин хууль зүйн орчин нь ямар байгаа юм бэ гэдгийг бол бас бид нар эргэж харах хэрэгтэй юм шиг байгаа. Ер нь бол Монгол хүнийг одоо урт наслуулах тийм ээ бүтээмжтэй ажиллуулах. Амьдралдаа одоо эрч хүчтэй байх, насан туршдаа эрч хүчтэй байх, хөдөлмөр эрхлэх энэ нөхцөл бололцоог бүрдүүлэхийн тулд тэр хүний эрүүл амьдралаас нь эхлүүлээд энэ бүх нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Одоо Монгол улс ерөнхийдөө уул уурхайн эдийн засгийг шүтэж ингэж бид амьдарч байгаа. Тэгэхээр уул уурхайн эдийн засгаас солонгоруулаад бүх салбаруудад ажиллаж байгаа, ялангуяа яг одоо хувиараа хөдөлмөр эрхлэгчид, одоо юу гэдгийг албан бус секторт ажиллаж байгаа хүмүүсийг илүү дэмжиж өгөх ийм зайлшгүй шаардлага. Тэгэхээр тэдний одоо энэ албан бус салбарыг юу боловсролыг дээшлүүлэхийн тулд тасралтгүй нэг одоо хөрвөх чадвартай гэж хэлэх юм даа. Хөрвөх чадвартай ийм сургалтуудыг бол маш их зохион байгуулах юм бол одоо ажлын байр улам нэмэгдэнэ. Тэр хүмүүсийн одоо хувийн амьдрал сайжирна. Дээрэс нь улс орны эдийн засагт ч гэсэн одоо хувь хүн өрхблөө аваад явах нь улс орны эдийн засагт ямар их ач холбогдолтой билээ л гэж хэлмээр. Та их мас. За, энэ түрүүн энэ олон улсын байгууллагын төлөөлөл хийж насан туршийн одоо сургалт гэдэг бол шилжилт хөдөлгөөн хийх боломжийг олгохтой холбоотой, мөн бас тэтгэврийн насыг одоо тэтгэврийн насны хүмүүсийн хөдөлмөр эрхлэлтийг сайжруулахтай холбоотой олон сэдвийг хамарна гэж байна. За, тэгэхээр энэ дээр яг нэг онцолж хэлмээр байгаа зүйл бол энэ манай улсын бас энэ дундаж наслалт уртасчлаа. Тэгтэл хүн болгоны ахуй ар гэрийн нөхцөл байдлаас хамаараад тэтгэврийн насанд гарсан ч гэсэн хөдөлмөрлөх асар өндөр ур чадвартай маш олон хүмүүс байгаад байдаг. А гэтэл бид нар тэднийг автоматаар хасах хандлага ингээд бидний тархинд суучихсан байгаад байсан байна. Одоо бид нар мэддэг шүү дээ, хаана ч очисон аль ч байгууллага яаман дээр очисон гэсэн бүх юмыг мэддэг нэг эгч байдаг даа тий. Яг тэр улсууд чинь ингээд байгууллагын залгамж халаа туршлагыг байгууллагын санах ойг одоо хадгалж үлдэх маш чухал ийм тулгуур бага хүмүүс байгаад байдаг. Жишээ нь гэхэд одоо яг манай худалдаа аж үйлдвэрийн танхим дээр гэхэд биднэрт бол тогтвортой байдал, залгамж халаа маш чухал байдаг. Тэгэхээр өнөөдөр гэхэд яг одоо манай ажил дээр дөрвөн одоо тэтгэврийн насанд хүрчихсэн эгчийг би одоо бөөцийлөөд л гуйгаад л. Үгүй та үргэлжлүүлээд ажиллаа. Ашгүй харин энэ хууль маань энэ бүх боломжийг нь хангаж өгөөд байгаа. Тэгэхээр та үргэлжлүүлээд ажил. Та энэ шинэ орж ирж байгаа залуусаа одоо сургаад хөгжүүлээд өгөөч гэдэг дээр бол бид нар одоо ингээд гуйгаад бөөцийлөөд тэд нар одоо хамгийн чухал нэг хэсэг маань болчихсон байгаа юм. Тэгэхээр бид нар энэ тал дээр бүр одоо юу гэдгийг түрүүн бид нар 13-аас 14 насны хүүхдүүдээс сэтгэл зүй одоо чиг хандлагын тест авдаг гэдэг бол мөн бас тэтгэврийн насныхандаа. Яг гэвэл энд бусууч аягүй олон давуу талтай. Тэр нь юу гэхээр ахуй амьдралаа шийдчихсэн. Нялх нойтон хүүхэдгүй ийм хүмүүс боломжтой хүмүүс чөлөөт цагтай хүмүүс их байгаад байгаа. Тэгэхээр эд нарт бас энэ ахмадуудаас сэтгцийн болон сэтгэл зүйн одоо тестүүдийг нь аваад бас энэ чинь яг эрүүл мэндийнх нь тестэнд хамруулаад олон улсын стандарт хагасан тестэнд хамруулаад тэрний дагуу за та үргэлжлүүлээд танд одоо тэдэн жил ажиллах ийм нөөц бололцоо байна гэдэг тэр урмаар нь хангаж өгөөд ажиллуулах тэр одоо онолын хувьд ингэж тайлбарлаж өгдөг байвал надад их аятайхан шийдэл юм шиг санагдаж байгаа. Нөгөө талаас энэ насан туршийн сургалт гэдэг чинь бас зайны одоо сургалтанд их хамаарах ийм сургалтанд суух ийм хэрэгцээ их үүсээд байгаа биз. Тэгвэл бид нар хүүхэд залуучуудаа одоо дунд сургуулиас нь авахуулаад энэ зайны сургалт видео хичээл гэдэг юмд дасгамаар байгаа. Тэгэхээр боловсролын реформын нэг гол хэсэг нь видео хичээл ч одоо сайжирчлаа. Тэгэхээр видео хичээлийг сураад видео хичээлийг ашиглаж чаддаг тэр дадлыг нь нэгдүгээр ангиас нь нялхаас нь авахуулж суулгах хэрэгтэй байгаа. Тийм учраас ч гэсэн боловсролын яамд одоо миний тавиад байгаа санал нь ядаж зарим нэг ойлгомжтой физикийн ч юм уу одоо юу гэдэг математикийн анхан шатны хичээлүүдээ ядаж 7 хоногт хэдэн цагаар видео хичээл ордог болгоод наадуул чинь ирээдүйд зайны сургалтанд хурдан хамраад ур чадвараа хурдан солих тэр дадал нь сууж эхэлнэ шүү дээ гэдэг ийм саналыг тавиад байгаа. Тэгээд ийм одоо онцлог байр суурийг илэрхийлж байна. Тэр дараагийн асуудал нөгөө нь хөдөлмөрийн зах зээлийн насныхны энэ сэтгэхүйн онцлогтой хамааралтай байгаа юм л да. Ажил олгогч эзэдийн холбооноос түрүүлж штэ. Яг ингээ хөдөлмөрлөж нөгөө ажил хийвэл ам тусдана гэдэг шиг те. Ийм сэтгэхүйг суулгаж өгөх чухал байна гэдэг. Гэтэл нөгөө сүүлийн үеийн одоо нөгөө Gen Z гэж яриад байгаа штэ. Одоо альфа үеийнх нь удахгүй гарч ирнэ гэдэг ч юм уу. Тэгэнгүүт илүү минимал бай гэнгүүтээ их ажиллаж их өндөр цалин авахаас илүү өөртөө сэтгэл ханамжтай байх ийм хүсэл сонирхолтой нэг хэсэг байна гээд нэг ийм маргаантай сэдэв байдаг ч хөдөлмөрийн зах зээлийн бид олон улстай хөл нийлүүлье гэвэл юу хийх ёстой вэ гэдэг асуудал дотоодоос олон улсын хөдөлмөрийн байгууллагаас гадаадын ямар сайн жишээнүүд байна вэ? Одоо ингээд нэг юм үе хоорондын зөрчил гэдэг юм уу энэ юу гэж тайлбарлах ёстой нэг юм асуудал байгаад байна. Ямар сайн жишээнүүд байж болох вэ гэж <laughs> асууж байгаа юм. That's. That's very difficult question because I hear same story. За, энэ бол маш хэцүү асуулт юм. Монголын гэлтгүй дэлхийн хаана ч адилхан түүх сонсдог. Хятад, Америк, Германчууд бүгдээрээ өндөр настай хүмүүс нь залуучууд чинь ерөөсөө болохгүй байна. Хандлага нь болохгүй байна. Тэд нар илүү их зугаацахыг хүсэж байна гэж ярьдаг. Гэхдээ яг тэр хүмүүсийг сонсох юм бол тэд нарын хүсэхгүй байгаа зүйл нь үнэхээр ажиллахыг хүсэхгүй байгаа нь биш. Тэд нар явахыг хүсэхгүй байгаа чинь биш, гэрээсээ ажиллахыг хүсэж байж болно. За, ажлын цагийн илүү уян хатан байхыг хүсэж байж болно. За, тэд нар яг юу хүсээд байгааг маш сайн анхаарч хүмүүсийн хэрэгцээ шаардлагад яаж нийцүүлэх вэ гэдгийг компаниудын зүгээс харах хэрэгтэй. Компаниуд эдгээр хүмүүсээс яаж илүү их бүтээмжийг гаргах вэ? Тэгэхийн тулд уян хатан байдлыг бий болгох ёстой юм шиг байгаа юм. Тэгэхээр ажилтнууд яг юу хүсдэг зүйл нь ажил олгогчийн хүсэж байгаа зүйл хоёроор адилхан байдаггүй. За, ажил олгогчийн хувьд цалингийн уян хатан байдлыг хүсдэг бол хүмүүс болохоор бүтээмжид суурилсан үр дүн цалин өгөхийг хүсдэг. За, ажилтнууд болохоор би яг ажилласан цагтаа бүтэн цалингаа авахаар байна гэж хүсдэг. Тэгэхээр аль алинд нь ашигтай ямар боломж гаргалгаанууд байна вэ гэдгийг харах хэрэгтэй. За, тэгэхээр ажлын байран дээр илүү үр дүнтэй менежер болон ажилтнуудын хамтын харилцааг бий болгож олон компаниуд үнэхээр тийм үр дүнтэй бүтээмжтэй ажиллах орчныг бий болгож залуучуудыг ашиглаж чадаж байна. Тийм ч учраас заавал амархан биш ч гэсэн энэхүү гаргалгааг олох хэрэгтэй. Тэгэхээр Монголд ч гэсэн энэ туршлага байгаа гэдэгт итгэлтэй байна. And for that, what is important is at the workplace, there should be a mechanism or channel of communication between managers and worker to find the optimal solution which can allow company to be most productive and competitive while accommodating aspiration of the young generation. Of course, not easy, but we must find the optimal combination. That is what other countries are doing through dialogue at the workplaces. I'm sure in Mongolia you have also this practice. Хөдөлмөр нийгэм, гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгаалал. Одоо ажил олгогч нар тулгамдж байгаа асуудал бол ерөөсөө ажиллах хүч олдохгүй байна гэдэг. Тэгээ энэний нэг гол асуудал нь цалин өснөөс гадна хүн амын асуудал байгаа байхгүй. Яг зах зээлийн эдийн засаг шилжсэн 1991 оноос 2005 оны хооронд төрөлт бол жил тутамдаа 15-аас 20 мянгаар бага байсан байна. Тэгэхээр энэ 15 жилийн хугацаанд бол 250-аас 300 мянган хүний ажил хүчний одоо хомсдол үүсчихэд байна гэсэн үг. Тэгэхээр эдгээр төрөлтийн хүмүүс буюу одоо 18-аас 33 насны хүмүүс маань яг өнөөдөр хөдөлмөрийн зах зээл дээр орж ирэхтэй байсан энэ хүн ам болчиход байгаа. А нөгөө талаас манайх одоо хүн амын цонх үе яваад байгаа. Энэ цонх үе бол улс орнууд бол маш үр дүнтэйгээр ашиглахыг бол зорьдог. Төрөлтийг нэмэгдүүлэх гэдэг юм уу, одоо хөдөлмөрийн зах зээлийг дэмжих гэдэг юм уу, идэвхтэй бодлогууд бол авч хэрэгжүүлж явдаг байгаа. Бид нарт одоо яг ойрын хугацаанд тулгарх нэг том сорилт нь юу вэ гэхээр энэ Gen Z буюу шинэ мянганы залуучууд гэсэн ойлголт байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр одоо 2000 оноос хойш төрсэн залуучууд 2035 онд одоо ажил хийж байгаа хүмүүсийн 43% эзлэхээр байгаа. Тэгэхээр бид нар одоо яг энэ хөдөлмөрийн харилцаа ч гэдэг юм уу те, энэ бол эрс шинэчлэл хийх зайлшгүй шаардлага байгаа даа гэсэн үг. Одоо тэдний уян хатан нөхцлөөр ажиллах те, ажлын одоо өдрийг багасгах ч гэдэг юм уу те, зайнаас ажиллах, цахимаар ажиллах ч гэдэг юм уу те, тэр цалин хөлс олгохтой асуудлууд ч гэдэг юм уу. Энэ бүхэн дээр бол одоо цоо шинэ одоо шинэчлэл бол хийгдэх хэрэгтэй байгаа. Ажил олгогч эзний нэгдсэн холбоо. За, энэ дээр нэг ийм за энэ үе хоорондын гэдэг ч юм уу, энэ хөдөлмөр эрхлэлтийн ялгаа улс орн болгонд тулгараад байх шиг. За, зүгээр ер нь бол ажил олгогчдын зүгээс тавьдаг юм бол улс орон ер нь өөрсдийнхөө хүний нөөцийн бодлогыг нэгтгсэн бодлогыг ер нь зангидаж төлөвлөж байхгүй болвол хэдэн хүнийг их дээд сургууль боловсролын боловсрол эзэмшүүлэх ёстой. Тэр нь ямар мэргэжлээр авах ёстой. Хоёрт нь хэдэн хичнээн хүмүүс одоо хүмүүсийг мэргэжлийн боловсролын байгууллагад суралцуулж төгсгөх ёстой. Тэр нь ямар ямар мэргэжлээр байх ёстой. А гуравт нь магадгүй өндөр түвшний мэргэжилтэй ажилтан гадагшаа одоо хувьсгал бас гарч ирнэ шүү дээ. Гэх мэт ийм зүйлүүд. Дээрээс нь төр ч гэсэн өөрийнхөө төрийн албаныхаа хүний нөөцийг төлөвлөх энэ ажил нь энэ нэгдсэн ийм төлөвлөлтийн ийм харж байхгүй болвол бид нар ер нь ерөнхийдөө энэ өнгөрсөн 30 жил төлөвлөлтгүй хүний нөөц төлөвлөлтгүй явчих. Тэгэхээр одоо гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гэдэг энэ гэр бүлүүдийн нэр томьёог оруулж байгаа юм чинь энэ хүний нөөцийн төлөвлөлтийн цаана давхар улсын хэмжээгээр 3 сая хүний сая 500 орчим мянган хүний хөдөлмөр эрхлэлтийн асуудлыг төлөвлөхөд нэг их төвөгтэй биш асуудал байна. Тэгэхээр ийм чиглэл рүү бид нар явахгүй болвол урсгалаар нь явуулаад байж болохгүй. Ингэх юм бол бидний энэ ирээдүйд гарч ирэх ажлын байрныг нөхөх асуудал бол шал өөрөөр тавигдах гэдэг шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ нөхцөл байдалтай уялдуулсан бодлогыг одоо энэ засгийн газрын үед. гаргаж тавьж энэ засгийн газрын үед энэ нөхцөл байдлын өөрчлөлтийг хийхгүй бол өөр одоо боломжгүй болж байна гэж ингэж л харж байна. Үйлдвэрчний. Тэгэхээр их сонирхолтой сэдэв байна. Үүнтэй холбогдуулаад нэг зүйлийг хэлье. Ер нь энэ шинэ зуунд хөдөлмөрийн сэтгэл зүй их өөрчлөгдсөн. Ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс хуучин одоо зуунд гэх юм уу, за бидний одоо хил зайлсан одоо өмнөх нийгэмд ажлын байрны дарамт шахалтаар ажилладаг байсан үе бол бий. А өнөөдөр бол шинэ одоо энэ зууны залуучууд бол ажлын байрны дарамтаар ажиллах нэг ч хүн байхгүй. Ямар өндөр цалинтай байсан ч энэ бол боломжгүй зүйл. Ажлын байрны сэтгэл ханамж, цалин хөлснөөс гадна тэр байгууллагын уур амьсгал, бүтээлч байдал, удирдлагын манлайлал гэх мэтчилэнгийн зүйлд бол одоо татагдаж байгаа. Ажилчин хүн бол энд л татагдан, цалин гэхээсээ илүү. Тэгэхээр энэ байгууллагын уур амьсгалыг одоо сайн байлгах, тэнд хамт олонны уур амьсгалыг бүрэн болгох гэдэг юм олон зүйлүүд дээр Монгол улсын хэмжээнд одоо ажиллах хүчний яг өөрийн боловсон хүчнээ хүний нөөцөө тогтвортой бариад сэтгэл ханамжийн баталгааг нь өндөр байлгаад, за тэр өсөн нэмэгдэж байгаа хэрэгцээг нь одоо шаардлагад нь одоо нийцүүлээд, за цалингийн системээ шинэчлээд, нийгмийн хамгаалалтаа анхаарад, ажилтнаа тогтвор суурьштай ажиллуулад энэ цогц бодлогоо хэрэгжүүлж байгаа үндэсний олон компаниуд байна. Бид нар бол энэ одоо үндэсний олон компаниудыг бол одоо бид нар бас магтаж бусдад үлгэрлэх байдлаар одоо асуудлыг бол сурталчлах зайлшгүй шаардлагатай юм байна. Хуучирсан үзлээр одоо арга барилаар одоо удирдаж байгаа ийм одоо удирдлагууд ч байна. Тэгэхээр энэ одоо шинэ зууны залуучууд шинэ хөдөлмөрийн зах зээл дээр гарч байгаа, ялангуяа 2000-ад оноос хойш одоо хөдөлмөрийн зах зээлд гарч ирж байгаа хүмүүс бол цоо шинэ одоо хөдөлмөрийн сэтгэл зүйгээр ажиллаж байгаа шүү гэдгийг бол онцолж хэлмээр байна. Хулдан аж үйлдвэрийн тайлбар. За энэ дээр давхардахгүйгээр хэлэх зүйл бол одоо хамгийн түрүүнд энэ манай олон улсын байгууллагын төлөөлөл танай улс эдийн засгаа солонгоруулах ёстой гэдэг зүйлийг хэлсэн. Муу сайн эдгээр чинь бид нар шиг ийм нөхцөл байдал хөгжиж байгаа улс орныг хэдэн зуу гүйцээд хэдэн зуун жилийн туршлага хуримтлуулчихсан байгаа. Өнөөдөр бид нар төр засгийн бодлогодоо итгэх итгэл улам л дордоод байгаа. Яагаад гэвэл коррупц авилгын асуудал бол бидний үл итгэх байдлыг одоо бий болгочихсон. Тэгэхээр энэ хүссэн хүсээгүй бид нар олон улсын байгууллагуудынхаа энэ онцолж байгаа зүйлс дээр анхаарах ёстой. За үүн дээр бол энэ солонгоруулах гэдэг дээр бол үнэхээр одоо санал нэг байна. Тэр нь ямар учиртай вэ гэхээр Монгол улсын одоо уул уурхаас бид нар чинь түүхийн эдийн л бэлтгэн нийлүүлэгч болсон. Уул уурхай ч бай, уул уурхай бус ч бай бид нар боловсруулах эдийн засаг бараг байхгүй гэж хэлж болно. Өнөөдөр хөдөө аж ахуйн салбарт бүтээмж асар дагуур нэг хүний дундаж бүтээмж 7 сая төгрөг. Энэ бол ичмээр зүйл. А уул уурхайн бүтээмж 90 сая төгрөг хавьцаа байгаа боловч нэг ажилтны. Гэхдээ тэнд ажиллаж байгаа хүний тоо маш цөөхөн түрүүн хэлсэн 90 мянга гаруй ажилтан байна. А гэтэл хөдөө аж ахуйн салбарт 300 мянган хүн 7 сая төгрөгийн бүтээмж буюу productivity-тэй ажиллаж байна. За энэ дээр яалтчгүй бид нар бүтээмжийг нэмэгдүүлэх, энэ солонгоруулах, одоо энэ боловсруулах үйлдвэрлэлээ хөгжүүлснээр бид нар тэр нөгөө нэг энэ шинэ Gen Z гэж гарч ирээд байгаа маш олон сонирхолтой энэ залуучууд чинь тэд нарт сонголтыг олгох гээд байгаа. Тэд нар чинь зөвхөн түүхийн эд нийлүүл зармааргүй байна. Тэд нар зөвхөн бар рестораны үйлчлэгч хиймээргүй байна шүү дээ. Тэгвэл тэр ажиллах боломж сонголтуудыг нөхөх ёстой маш өөдрөг үзэлтэй залуучууд байж байгаа. За энэ дээр юу болоод байна вэ гэхээр эдгээр залуус бизнес хий, ажил хий гэж байгаа. Одоо нэг дэлхийн нийтийн хөгжилтэй хамт алхъя гэж байгаа. Гэтэл юу болоод байна вэ гэхээр манай дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд оногдох ДНВ 5,000 доллар хавьцаа. Энэ 5,000 доллар чинь хэвийн бизнес хийх ямар ч боломжгүй орчин. Хэзээ Монгол улс шиг ийм цөөхөн хүн амтай хөгжиж байгаа зах зээл дээр зүгээр хүн мөрөөрөө бизнес хийхэд ямар ч байсан амиа аваад явах хэмжээнд очдоггүй гэхлээр дор хаяж 8,000 долларт хүрэх ёстой гэдэг судалгаа худалдаа аж үйлдвэрийн танхимын судалгаа байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ залуус маань би өөрийнхөө мэдрэмжээр ажил хийм бизнес хиймээр байна гэхлээр юу ч хийсэн гэсэн тэр нь амжилт олохгүй байх магадлал нь асар өндөр болчихсон ийм нийгэмд байна. Тэгвэл эндээс гарах гарц бол солонгоруулах, бүтээмжийг нэмэгдүүлэх ийм л зүйл. За тэгэхээр цаг бас хомсон сүүлийн асуулт руу орох болчих. Ер нь тогтвортой хөгжлийн зорилтын хэмжээнд дэлхийд дахинд нэг чигт харж алхаж байгаа. Үүн дээр яг гендерийн асуудал нэн чухлаар тавьж байгаа. Манай улсад бол нөгөө шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлье, гендерийн тэгш байдлыг хангах тухай олон жил ярьж байгаа боловч яг өнөөдрийн хамгийн эхний бодит байдлыг харах юм бол бид нийт 5 зочин урихад студид ирсэн зочдын маань. 100% нь эрэгтэй хүмүүс байна л даа. Тэгэхээр гендерийн тэгш байдал хэрхэн яаж хангагдаж байна вэ? Энэ тогтвортой хөгжлийн зорилтын хүрээнд хувьсан өөрчлөгдөж буй хөдөлмөрийн зах зээл дээр энэ асуудлыг яаж тусгах вэ? Салбар хоорондын уялдаа холбоог хэрхэн яаж нэгтгэх вэ гэдэг дээр олон улсын хөдөлмөрийн байгууллагаас дэлхий дахины сайн жишээг онцлоод үргэлжлүүлээд түрүүний дарааллаараа оролцогчдын хариултыг авъя. When it comes to gender inequality, if I compare with other Asian countries. За, гендерийн тэгш бус байдлын талаар ярих юм бол бусад Азийн орнуудтай харьцуулахад Монгол улс муу үзүүлэлттэй биш. Миний ойлгож байгаагаар бол мэдээж эмэгтэй парламентын гишүүд улсын их хурлын гишүүдтэй болсон засгийн газрын менежментийн түвшинд бол олон эмэгтэй хүмүүс байгаа харагддаг. За, ахлах удирдах албан тушаалтнуудын хувьд ч тийм ч муу үзүүлэлттэй биш байна. Гэхдээ хөдөлмөрийн зах зээл дэх эмэгтэйчүүдийн оролцоог харах юм бол эмэгтэйчүүдийн оролцоо бага байгаад байна. Тэгэхээр яаж хөдөлмөрийн зах зээл дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх вэ гэхээр бид нар ялангуяа эмэгтэйчүүдийн эрх зүйд нийцсэн орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Дараачийн нэг асуудал болох гендерт суурилсан хүчирхийлэл нэлээн өндөр байна гэж үзэж байна. Тэгэхээр энэ бол эмэгтэйчүүдийг хамарсан зүйл байгаа юм. За, тэгэхээр нийгэм дотроо яаж гэртээ байгаа, ажлын байран дээр байгаа гендерт суурилсан хүчирхийллийг бууруулах вэ? Энэ асуудлыг бид нар Монгол улсад шийдэх ёстой гэж харж байна. Ерөнхийдөө Монгол улсад эмэгтэйчүүдийн эрх нэмэгдэж байна. Монголд бол энэ амжилтыг ахиулах дэвшлийг гаргаж байна. За, энэ амжилтаа бататгаж илүү ахиулах шаардлагатай гэж үзэж байна. Олон улсын хөдөлмөрийн байгууллагаас олон улсын эмэгтэйчүүдийн ялгаварлан гадуурхлыг бууруулах талаар үйл ажиллагаануудыг хэрэгжүүлж дэмжиж ажилладаг. We have to address. But in general, women's progress, women's rights advancement was pretty prominent in Mongolia. So we should continue to work to ensure the gender equality at work, in society, and ILO and entire UN family is really committed to working with Mongolian people, society for gender equality, non-discrimination, which is basic human right and labor right of the global community. Thank you. Yeah. Тийм, одоо эмэгтэй ажил олгогчдын оролцооны түвшин гэдэг одоо хамгийн гол үзүүлэлт байна л да. Одоо Монгол улс маань бол ерөнхийдөө 57% та байгаад байгаа. Сүүлийн 10 жил бол ерөнхийдөө нэг 50-аас 58% та байгаад байгаа. Энэ нь бол ижил төстэй улс орнуудтай харьцуулахад бол бас ер нь ойролцоо байгаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харьцаагаар ингээ хараа үзэхээр эмэгтэйчүүдийн ажил олгогчдын оролцооны түвшин эрчүүдийнхээс бол нэг 15 орчим пунктээр доогуур байгаа. Тэгэхээр бид нар энийг бол өшөө нэмэгдүүлэх шаардлагатай байгаа. Гэхдээ бол Монгол улс маань өөрөө 1992 онд бол ажил эмэгтэйчүүдийн оролцооны түвшин бол 70% хүрсэн одоо ийм тохиолдол бол байгаа. Энэ бол мэдээж одоо нөгөө нийгмийн суурь үйлчилгээнүүд болох те цэцэрлэг, ясэл ч гэдэг юм уу тухайн үеийн одоо нийгмийн эдийн засгийн байдалтай холбоотой юм байсан. Тэгэхээр бид нар цаашдаа энэ эмэгтэйчүүдийн ажил олгогчдын оролцооны түвшинг нэмэгдүүлэх хүрээндээ бол хөдөлмөр эрхтний идэвхтэй бодлогыг бол оновчтой тодорхойлж авч хэрэгжүүлнэ. Энэ гэхдээ одоо OECD-ийн орнууд бол илүү одоо яг энэ хөдөлмөрт бэлтгэх те сургах, ажлын байран дээр давтан сургах ч гэдэг юм уу. Одоо өнөөдөр яригдаад байгаа ажил мэргэжлийн чиг баримжаа олгох ч гэдэг юм уу. Энэ бүх асуудал дээр бол яг баланс нь бол 15 15 гэдэг төсөв мөнгөтэйгээ яг уялдаад ингэ явж байдаг. А манай улсын тухайд яг өнөөдрийн байдлаар бол илүү одоо санхүүгийн дэмжлэг ч гэдэг юм уу, хувиар хөдөлмөр эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа энэ хүмүүс рүү одоо ихэнх санхүүжилт бол явж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа яг энэ идэвхтэй бодлогын хүрээнд оновчтой хуваарилалтыг бол авч хэрэгжүүлэх замаараа эмэгтэйчүүдийн ажил хүчний оролцооны түвшинг, залуучуудын ажил хүчний оролцооны түвшинг, мөн энэ ахмадуудын одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэ бодлогыг бол ингээд авч хэрэгжүүлээд явна. За. Энэ гендерийн асуудал, за манайх энэ дээр бас сонирхолтой тайлж болохоор одоо 57 43 гэсэн нэг тоо гарчиж шүү дээ, тийм. Эмэгтэйчүүдийн ажил хүчний оролцоо. За энэ нь өөрөө уул уурхайн салбар дээр очих юм бол бүр эсрэгээр явна. Тийм ээ, бараг 30 тал руу очино. Гэт ингээд салбар болгоноос энэ гендерийн асуудал харилцан адилгүй байна л да. Тэгэхээр энэ харилцан адилгүй байх юм энэ бол хууль эрх зүйн зохицуулалтын хувьд бид нар хангалттай юм бас бид нар ч урагшаа гэсэн юм зөндөө бий. Энийг бас үгүйсгэж болохгүй. А гэхдээ энийг цааш нь бид нар олон улсын хөдөлмөрийн байгууллагын одоо яг энэ гендерийн асуудлаар энэ ажлын байран дээрх энэ уур гендерийн одоо тэгш байх асуудлаар бол тодорхой хэмжээний кампаниуд бүр нэрвэхий. Одоо жишээлбэл хэлэх юм бол одоо Мишель Групп, манай Гоёл Кашмир гээд гэх мэт одоо Тэнгэр даатгал гэх мэт компаниудтай бол энийг ажлын байран дээр гендерийн асуудлаар тий бас бодлоготой, хөтөлбөртэй ийм болохоор хамтарч ажиллаад хэрэгжүүлсэн байгаа сайн туршлагууд бий. Энийг бас бид нар цаашдаа бусад салбарын аж ахуйн нэгж байгууллагуудад. Дэлгэрүүлээд үгүй гэхэд одоо бас бэлэн байна гэж ингэж хэлэх байна. Тэгэхээр гендрийн асуудлыг бид нар бол юу гэж ойлгоод байдаг гэхээр одоо сүүлийн үед ярьж байгаа асуудал бол нэг шийдвэр гаргах түвшинд, улсын их хурл, парламент, засгийн газрын түвшинд ч гэдэг юм ингэж ойлгуулах гээд байдаг. А энийг бол шал өөр юм аа. Гендрийн асуудал бол байгууллагын сэтгэл зүйтэй холбоотой юм аа. Байгууллагын бүтээмжид нөлөөтэй юм аа гэдгийг бол онцолж үзэх ёстой. Эрэгтэй эмэгтэй хоёр хүн нөгөө юуныхаа биологийнхаа хувьд хамтраад ажиллаж байхад хүртэл нэгнээсээ таашаал аваад улам илүү эрч хүчтэй ажиллах ч гэдэг юм. Ийм зүйлүүд хүртэл байдаг гэж ийм нарийн юм судалгааны юмнууд явж байдаг. Тэгэхээр бид нар энэ асуудал дээр маш их одоо өргөн харах ёстой юм байна. За салбар болгоны гендрийн одоо оролцоо бол одоо өөр байна. Гендер гэдгийг зөвхөн эмэгтэйчүүдийн одоо эрхийн асуудлаар бид нар ойлгож болохгүй. Аль нэг хүйсийг давамгайлж болохгүй, тийм ээ. Тэгэхээр энэ бол салбар болголт өөр байна гэдгийг бас хэлмээр байна. За тэгэхээр Монгол улсын сая сүүлийн парламентэд бол одоо нийгмийн бүлийн төлөөллүүд маш их сонгогдсон. Үйлдвэрчний эвлэлээс сонгогдлоо, ажил олгогчдын төлөөлөл сонгогдлоо, залуучуудын төлөөлөл, эмэгтэйчүүдийн төлөөлөл, за одоо ахмадын төлөөлөл бүгд сонгогдсон. Тэгэхээр энэ гендрийн одоо асуудал дээр бол шинээр байгуулагдсан улсын их хурл, засгийн газар бол нэлээн одоо бодлогодоо бол тодорхой зүйлийг тусгах байх гэж бодож байгаа. Ялангуяа гэр бүлийн одоо энэ одоо гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам байгуулагдсан. Энэ бол энэ асуудал дээр нэлээн цаашдаа бол нэлээн улс суурьтай асуудлыг авч үзэх байх аа гэж ингэж бол бодож байна. За түрүүн энэ манай бас аялал байгууллагын төлөөлөл хэлж байна. Монгол улс харьцангуй бүс нутагтаа болбол гайгүй үзүүлэлттэй. Жишээ нь gender gap map буюу эсвэл бол хүйсийн харилцааны зураглал дээр бол Монгол улс цайвар ногоон өнгөтэй. Бусад эргэн тойрны улс маань зүүн өмнөд Азийн улс маань бол ягаан өнгөтэй байгаа. За компаниуд дээр аваад үзэх юм бол Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжийн дэлхийн үзүүлэлт бол топ 100 аж ахуйн нэгжийнх нь одоо гүйцэтгэх захирал нь ойролцоогоор эмэгтэй хүн байх магадлал 25% байдаг бол манайд бол ойролцоогоор 40% нь эмэгтэй захиралтай байна. Өөрөөр хэлбэл эмэгтэй хүний ур чадвар ерөөсөө огт дутахгүй байгаад байдаг. Гэтэл юу болоод байна вэ гэхээр цалингийн үзүүлэлтээр би тэр EBRD-ийн тайланг үзэж байхад цалингийн үзүүлэлтээр манай эмэгтэй хүмүүсийн цалин 10% доогуур байгаа. Гэхдээ энэ нь хүйсийн одоо ялгавартай байдлаас болоогүй. Энэ нь юунаас болсон бэ гэхээр ажлын туршлагаас нь болж энэ одоо ажилласан жилээс нь болж энэ 10% зөрүү үүсээд байдаг юм байна гэсэн дүгнэлт гарсан байлаа. Хоёрдугаарх нь юу вэ гэхээр бүгдээрээ зүгээр бодит амьдрал дээр харахаар хамаг доогуурх дундаж ажлыг эмэгтэйчүүд Монгол одоо нуруун дээр авч явчаад яг дарга болсон чинь бүгдээрээ дан эрчүүд байдаг. Энэ бол ичмээр үзүүлэлт. Одоо ноднин гэхэд тэр нөгөө нэг орон нутгийн удирдлагуудын нэгдсэн чуулган болоод улсын их хурлын танхимын заал бүтэн дүүрэхэд тэн дотор нэгхэн эмэгтэй дарга бусд нь 150 гаруй эрэгтэй хүн хүрлийсэн харлийсэн юм сууж байгаа. Энэ бол ичмээр үзүүлэлт. Яагаад хамаг ажлыг эмэгтэйчүүд хийчээд яг дарга болохоор би орчоод байгаа юм гэж. Энэ тухай бид нар бас бодоод үзэхээр юу болох вэ гэхээр бид нар декрет гэдэг зүйлийг тавьж өгөөд эмэгтэй хүн ар гэр авч явах ёстой гэдэг ийм хачин бодлыг үзлийг нялзааснараа болгоод юу болгоцсон бэ гэхээр эмэгтэй хүмүүст бид нар гэртээ суухыг шахацсан бүлийдэд. Тэгээд яасан бэ гэхээр тэр хоорондоор эрчүүд нь илүү ажиллаад ажлын туршлага олж аваад цалингаа өндөр болгоцсон. Дээрээс нь тэр хоорондоор хоорондоо ярилцаж нийгэмшээд хуйвалдаж чаддаг болцсон. Тэгээд яг дарга болохоор хуйвалдаад дарга болчоод байдаг. А хар ажлыг нь эмэгтэйчүүд өөрөө хийдэг. Тэгэхээр энэ дээр бол би юу гэж санал болгох гээд байна вэ гэхээр нэг чухал зүйлийг нь эрэгтэй декрет гэдэг зүйлийг заавал оруулъя. Эрэгтэй декрет гэдэг зүйлийг. Энийг би бүр устдахгүйгээр энэ телевиз энэ нэвтрүүлгээр онцлоод гаргаасай гэж бодож байна. Хэрвээ тухайн гэр бүлд эмэгтэй хүн 6 сар 12 сарын декрет авсан бол автоматар тэр гэр бүлийн эрэгтэй хүнд нь эсвэл тэр хүүхдийн биологийн эцэгт нь 6-аас 12 сарын декрет заавал өг. Ингэж ийж наад тэнцвэртэй байдал чинь хадгалагдах юм байна гэдэг л одоо ийм радикал саналыг бол дэвшүүлж байна. За баярлалаа. Бэлдсэн асуулт олон ярилцах сэдэв өргөн бас өгөгдсөн хугацаа минуттай байсан учраас ингээд өндөрлөе. Студид цаг гарган хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.